Daha deli tartışsın o. Ara tırt akşam. Zahirlik yok ya sizin düşünün marketing götürdük. Эхний гол асуултаа хэлж байгаа. Тэгээ би танаас мэдээллийн системийг орно. Маркетингийн мэдээллийн систем. За тэгээд бид нар хэрэгжсэн зан төлөв рүүгээ орох хэрэгтэй байж байгаа. А тэгээд энэ бид нар ямар асуултаар ярилцах вэ гэдэг тийм ээ юу гарч ирсэн. За. За нэг барааны удирдлага, хоёр дахь нь үнийн удирдлага, гурав дахь нь түгээлтийн сувгийн удирдлага, дөрөвдүгээр нь харилцааны маркетингийн хэрэгслийн удирдлага гэсэн ийм асуудал асуулт байна. За барааны удирдлагаас эхлэе. Тийм ээ. За барааны удирдлага гэдэг нь энэ бол ерөөсөө тийм ээ product management гэсэн тийм үү? Барааны удирдлага, барааны менежмент. За бид нар барааны удирдлага гэж юу хэлэх вэ гэхээр зэрэг энэ бол ерөөсөө байгууллагын маркетинг удирдлагын нийт процессийн нэг хэсэг байдаг. Өөрөөр хэлбэл бид нар одоо маркетинг удирдлага гэж ярьж байна тийм ээ? Маркетингийн менежмент. Тэгвэл маркетинг удирдлага маань за барааны удирдлага тийм ээ. За тэгээд үнийн бодлогын удирдлага, түгээлтийн удирдлага, чанарын удирдлага тийм ээ. Энэ дөрвөөс бүрддэг байх нь байна. Тийм ээ. Барааны удирдлага гэдэг энд нөгөө энд өө энэ бэ бэ ошо энд үгүй ёо тий за одоо хаа ингэж засчи энд нэг том бэ орж ирж шээ аа за том бэ оо за одоо тийм ээ за тэгээ зэрэг бид нар маркетингийн удирдлага дээр болов тийм ээ. Маркетингийн удирдлагын бол бүхэл бүтэн одоо процесс тийм ээ. Үйл ажиллагааны хэсэг нь бол барааны удирдлага нэ. За тэгэл энийг бол бид нар томьёолох юм бол маркетингийн удирдлага бол тийм ээ. Барааны удирдлага. За үнийн бодлогын удирдлага, түгээлтийн удирдлага, тийм ээ. Чанарын удирдлага гэдэг. За энэ одоо дөрөв зүйлээс дөрөв удирдлагын системээс тэгээ бүрддэг юм байна гэж ойлгож байна. За барааны удирдлагын талаараа бид нар ярьж байгаа тийм ээ. За барааны удирдлага бол бид нар барааны удирдлагыг тайлбарлахдаа бас тийм ээ өргөн утгаар нь өргөн хүрээтэйгээр тайлбарлаж болно. А мөн одоо нарийн утгаар нь буюу тийм ээ явцсан утгаар нь бол бас тайлбарлаж болно. Хэрвээ барааны удирдлагын тийм ээ өргөн утгаар нь бид нар тайлбарлах юм бол барааны барааны тийм ээ ямар одоо нэг зүйл байна. А тэр манифестаторын ба түүнд ордог гэр төрлийн бүлгүүдийн удирдлага юм. Тэгэхээр бид нар яагаад энэ номенклатурыг нэр төрөл гэж ярихгүй юм хэрэг номенклатур бол дотроо олон нэр төрлөөс бүрддэг. Бүрддэг тийм ээ. Нэр төрлийн тэр бүлгүүдээс бүрддэг болохоор зэрэг бид нар энийг бол тийм ээ номенклатур гэж байна. Аа ер нь бол ингээд бид нар шинээр бараа хутгаж аваад тийм ээ тэрнийх нь юуг бас үздэг байж байгаа шүү дээ тийм ээ. Шашиг. Шашиг дээр номенклатур гэдэг ингээд тустаа байж идэг. А тэгээд тэрнээсээ гадна бол яг уу нөгөө резюмер нь хинжээ н тийм ээ одоо юу гэдэг стандарт нь бас явж идэг. За тэгэхээр өргөн утгаараа бол барааны удирдлага бол тийм ээ маш олон одоо тийм нийт төрлийн бүлгүүдийн барааны удирдлагыг бол хэлдэг юм байна гэж тийм ээ. За нарийн утгаар нь авч үзэх юм бол барааны удирдлага бол нэр төрлийн байршлын удирдлага. Өөрөөр хэлбэл ерөөсөө л тийм ээ тодорхой одоо тийм нэр төрлийн бараа байна тийм ээ тэр одоо тийм ээ тэрийг одоо бид нар зах зээл дээр яаж удирдах вэ тийм үү маркетингийнхаа одоо үүднээс за ингэж болов энэ дээр бараа удирдах бол ойлгох нэ
За эндээс үүдэд барааны стратеги удирдах гэсэн ойлголт гарч ирнэ. Тийм ээ. Гэр стратеги удирдах бол улс бүтээлд нэг одоо удирдлагын үйл явц гэдэг бас нэрлдэг байж байгаа. За тэгвэл барааны стратеги удирдах гэдэг нь байгууллагад бүхэлдээ нэг төрлийн төр төвлөрийг боловсруулах засварлахтай холбоотой юм үйл ажиллагаа байна. Тийм ээ. За тэгэхээр зэрэг энэ одоо юу хэлж байна? Мэдээж хэрэг тухайн одоо компани зах зээл дээр өөр юм гисэн тийм ээ бараа бүтээгдэхүүнтэй гарч байгаа. А ингэхдээ бол бас цорын ганц бүтээгдэхүүнтэй бол тэр болгон гараад байдаггүй. Зах зээл дээр одоо шинээр гараад явж байгаа тийм шин бүтээгдэхүүн байж байгаа. Зах зээл дээр өөрийн байр сууриа хилээд авсан, олны танд болсон ийм бүтээгдэхүүн байгаа. За нөгөө тэгүр зах зээл дээр нилээд удчихсан юм ээ. Бас одоо яг хэрэгдээс одоо тийм гарж байна гэж хэлж болохоор тийм ээ хуучирсан бас ийм бүтээгдэхүүн байдаг. Тэгэхээр зэрэг одоо энэ барааныхаа яг энэ нэр төрлөө тийм ээ бид нар бас босруулах хэрэгтэй. Тийм ээ. А тэгээд мэдээж хэрэг зах зээлээс одоо шахагдаад өрсөлдөгчдийн бүтээгдэхүүн илүү болж байгаа тийм одоо бүтээгдэхүүнтэй бид нар ажиллаад тийм ээ а тэрийгэ шинчлэх зах зээл дээр шин төрөл нэг төрлийн тийм бүтээгдэхүүн гарч ирэх асуудал бол бас энэ бидний барааны удирдлага дотор бол явж идэг. За тэгэхээр барааны стратеги удирдлага бол тийм ээ өнөөдрийг одоо бидний зах зээл дээр гаргаж байгаа тийм ээ бүхий л одоо тийм барааны цогцыг тийм үү. За шинээр босруулах за тэгээ засварлахтай холбоотой юм уу ярилцгааг хийх юм байна. За эндээс үүдэл бид нар бас өмнөх хичээлүүдээр үзжсэн тийм ээ стратегийн төлөв тактикийн төлөв гэдэг. За энэ тактик стратеги маань өөрөө бол тактикуудаас бүрддэг гэж өдр ярьсан байж байгаа тийм ээ. Стратеги бол хэдийн тактик. Тэгээ стратеги тактик хоёрын зорилго бол нэгдүүл байдаг тийм ээ. Нэг одоо зорилгын төлөв явж байгаа. Ингэжээж байгууллага өөрийнхөө хүрсэн зорилготой хүрдэг. А стратеги тактик хоёр нийцэхгүй бол энэ бол яг хуу биелэхгүй тийм ээ. За тактикийн төлөвт бол зарим энэ нэр төрлийн одоо тэр дэд бүлэг тийм ээ одоо тэр бүлэг ордог одоо тэр бараанууд харьяалагддаг бараа. За тэгээд энэ маань бол яг хаана одоо уралдаалагдж байна тийм ээ хаана борлуулагдж байна тийм үү бид нар бараанах удирдлагаар дамжуулаад явж байгаа тийм ээ. За тэр байшин бүтэцийг нь өөрчилж байгаа тийм нэр төрлийг хөдөлгөхтэй холбоотой ийм одоо тийм шуурхай тийм ээ яг одоогийн одоо ийм үйлдэлүүд тийм ээ байдаг байх нэ. За тэгвэл энэ бол шуурхай тийм ээ урсгал үйлдэлүүдийн бүдээрээ тактикийн төлөвлөлт гэж хэлэх нь шүү дээ. За энэ маань бол бидний төрүүчийн хэлсэн юун дотроо бол явж байгаа тийм ээ барааны стратеги удирдлага дотроо тактикийн удирдлага бол ороод явдаг хэд хэдээрээ тийм үү. За үүнээс үүдэл байгуулгын барааны бодлого гэсэн ойлголт гарч ирнэ. Тэгэхээр барааны бодлого бол бараа үйлдвэрлэгч юм тийм ээ. А энэ бол барааг зах зээл дээр гаргаж байгаа компани. А нөгөө талаас компани бас өөрийн зөвшөөрлөгчтэй байдаг тийм ээ. Худалдааны зөвшөөрлөгч. Дижиглингийн болон тийм ээ бөөний худалдаач тийм үү? За эдгээр байж байгаа. За ингээд ихэр зэрэг энэ үйлдвэрлэгчийн эсвэл худалдааны зөвшөөрлөгчийн тодорхой үйлдлийн тэр замыг за түүнд зах зээл директор ажиллагааны нарийн тодорхойлсон хөтөлбөр байгаагийн үндсэндээ тодорхойлж өгдөг тийм ээ. За тэгэхээр зэрэг хөтөлбөр гэдэг маань бол бид нар тийм ээ энийг бол маркетингийн хөтөлбөр. За дөрөвчийн хичээлээр бол бид нар хөтөлбөрийг гурван төрлөөр ингэж авч үзсэн байж байгаа тийм ээ. Бизнес төлөвлөлт талаас нь тийм үү корпорацийн төвшин. За энэ бол байгууллагын барааны бодлого юм байна аа тийм ээ. Нарийн тодорхойлсон хөтөлбөр байгаагийн үндсэндээ тодорхойлж бид нар одоо компани бараа үйлдвэрлэж байгаа компани маань зөвшөөрөгчд маань зах зээл дээр яаж үйл ажиллагаа явуулах вэ гэдэг энэ талаас тийм ээ. За байгууллагын барааны бодлогын чиг үүргийн чиглэлүүд байна тийм ээ одоо энэ функционал чиглэлүүд гэдэг. За ямар ямар чиглэлүүд байдаг вэ? За бид байгууллагын барааны бодлогыг ингээд тодорхойлсон болохоор за
За тэгэхээр барааны үдрлэг бол хөсөлтөд харуулсан дараах үүргүүдийн хэрэгслийг авч үзтдик. Одоо бүгдээрээ ямар одоо тийм ээ үүргүүдийг хэрэгжүүлдэг юм бэ гэдгийг үзье. За тэгэхээр бид нар менежментийн үндэс хичээл үзэж байхад тийм ээ менежментийн үүргүүдийн талаар бол нэлээд сайн ярилцж байсан. Тэгэхээр энд бол удирдлагын үүргүүд маань ингээ байж байна. Нэгдүгээрт төлөвлөлт байна. Хоёрдугаарт зохион байгуулалт, гуравдугаарт хэрэгжүүлэлт, дөрөвдүгээрт хяналт, тавдугаарт засварлах үйл ажиллагаа тийм ээ. Тодорхой төлөвлөгөө зах зээл дээр гарч байгаа өөрчлөлтүүдтэй уялдуулаад дайм үйл ажиллагаа явуулдаг. За тэгэхээр тийм ээ. А удирдлагын төлөвлөлтийн үүрэг байж гэнэ. Удирдлагын төлөвлөлтийн үүрэг барааны бодлого дотор тийм ээ. Ямар одоо тийм чиглэлийг баримжаалах уу тийм ээ? Төлөвлөлт маань барааны бодлого дотроо ямар одоо үүрэгтэй? Энэ талаас нь бүгдээрээ эхлээд авч үзье тийм ээ. Төлөвлөлт бол менежментийн хамгийн одоо чухал одоо тэр функционал чиг үүргийн нэг байгаа. За тэгэхээр энд нэгэн одоо тийм олон асуудлууд байна. Бид нар энийг бас төрөвч хийдүүдээр тийм ээ маркетингийн төлөвлөлт, стратеги төлөвлөлттэй тийм ээ корпорацийн төвшний төлөвлөлттэй асуудлуудаар бол авч үзсэн байж байгаа. За бүтээгдэхүүний нэр төрлийг бүрдүүлнэ. Өөрөөр хэлбэл манай компани ямар одоо бүтээгдэхүүнтэй зах зээлд гарах вэ? За нөгөө талаар бид нар бас барааныхаа тэмдэгтийг төлөвлөлтийн одоо үүрэг маань хариуцж явна. Тэгэхээр барааны тэмдэгт гэдэг маань бол тийм ээ нөгөө барааны маркийг хэлж байгаа. Бид нар бас брэнд нэр гэж бас ярьдаг байгаа тийм ээ. За тэгээд энэ барааны тэмдэгт ямар байх вэ? Тэгээд бид нар ямар брэндийг ашиглах вэ? За тэгээд сав баглаа бодол маань ямар байх вэ гэдэг одоо энэ бүтээгдэхүүний тэгэхээр зэрэг нь барааны тэмдэгт тийм ээ ямар ямар нэр одоо бүтээгдэхүүний үүсгэж бүрдүүл. Тэгээд энэ одоо хүрээнд шийдвэр гаргах тийм ээ төлөвлөлтийн үүрэг болоод байна тийм үү? Барааны гол зэрэг. За тэгээд мэдээж хэрэг бид нар бас зарчмаар өрсөлдөж байгаа. Тэгэхээр энд чанарын стратегийг боловсруулнаа. Тийм ээ чанарын стратегийг боловсруулна. За инновацийн төслүүдийг боловсруулна тийм ээ. Инновац гэдэг нь одоо шинж ухааны техникийн дэвшилийн ололтыг тийм ээ агуулсан тийм ээ. За тэгээд ийм шинжлэгийг агуулсан тийм ээ бид бас яс ярддаг шинжлэх ухаансан одоо ийм бүтээгдэхүүн тийм ээ инновацийн төсөл боловсруулах гэдэг нь бол юу орхоод өгөөд тийм шинжлэх тийм одоо тийм ээ санаа орсон шинжлэх одоо тийм бүтээгдэхүүн боловсруулах асуудал явж байгаа тийм ээ. За нөгөө талаар төлөвлөлтийн үүрэг бол тийм ээ үйлдвэрлэлийн хэмжээг төлөвлөлнө. За одоо манайх тийм ээ одоо бизнес төлөвлөгөөнд зурагдаад өгсөн байж байгаа. Бизнес төлөвлөгөөнийхөө дагуу тийм ээ үйлдвэрлэлийн төлөвлөгөө. За маркетингийн төлөвлөгөө, борлуулалтын төлөвлөгөө тийм ээ. За үнтэйгээ уялдуулаад тийм үү энэ үйлдвэрлэлийн хэмжээг төлөвлөж өгнө. А компанинг тийм ээ. За үйлдвэрлэлийн тоног төхөөрөмжүүдийн хүчин чадлын хүрээнд бид нар төлөвлөлтийг явуулдаг. За энийг бид нар бизнес төлөвлөгөөндөө үйлдвэрлэлийн төлөвлөгөөнд дотроо тусгаж өгсөн байдаг. За тэгэхээр энэ бол төлөвлөлтийн үүрэг байна тийм ээ. Барааны бодлогын одоо чиглэл дотроо. За тэгээд бид нар яг уу зорилт зах зээлийн хэ тэр сегментийг сонгоно. Өөрөөр энэ одоо үйлдвэрлэж байгаа бүтээгдэхүүнтэйгээ зах зээлийн тэр ямар хэсгээр ажиллах вэ? Манай яг хэрэглэгч тийм байна вэ? Тэ мэ? За энэ төлөвлөлт сонголтын асуудал бол бас энд яригданаа. За мөн барааны тэр түгээлтийн хөтөлбөрийг боловсруулна. Өөрөөр хэлбэл ямар ямар одоо тийм сувгуудыг ашиглаад тийм ээ бид нар одоо эцсийн хэрэглэгчтэй бараа бүтээгдэхүүнээ хөргөх вэ? Энд бидний дистрибьюторууд, гооны худалдааны зуршлагчид,
жижигэнгийн худалдааны зорчигчд бүгд энэ дараа явчихсан байдаг шүү дээ. За тэгээд мэдээж хэрэг үн бүрдэлтийн бодлогод тийм ээ төлөвлөлт бас чухал үүрэгтэй байгаа. Тийм ээ. Зах зээл дээр гараад удаагүй байгаа бүтээгдэхүүний бол үн бол өндрөр харьцангуй өндрөр тогтогддог. Тэгээ аажмаар бол бид нар тийм ээ бас үнийг бууруулах ийм бас бодлогыг баримтлаж ажилладаг байгаа. За энэ бол тийм ээ төлөвлөлтийн үүрэг маань ийм болж шүү дээ тийм үү? Барааны бодлого дотор гүйцэтгэх төлөвлөлтийн үүрэг бол бас хамгийн одоо тийм одоо чухал асуудлууд дээр төвлөрдөг юм байна. Мэдээж хэрэг энийг бол маркетингийн менежер тийм ээ. За байгууллагын одоо дээд чатны удирдлага, дунд чатны удирдлага, ер нь чиг үүргийн удирдлагууд дотроос тийм ээ. Аль аль нь одоо өөр өөр чиглэлээр өөрийнхөө одоо тэр ажил үйлгийн хуваартай одоо хослолон хийдэг байгаа. За хоёр дахь удирдлагын үүрэг бол зохион байгуулалтын үүрэг. За зохион байгуулалтын үүрэг юу багтах вэ? Бүтээгдэхүүнийг үйлдвэрлэн гаргахад бэлтгэх. Тэ? Өөрөөр хэлбэл энэ бол одоохондоо тийм ээ манай яг компанийн дотоодын үйл ажиллагаа болоод ирж байгаа тийм ээ. Дотоод одоо удирдлагын системийн үйл ажиллагаа болж ирж байгаа. За ингээд бүтээгдэхүүнийг үйлдвэрлэн гаргасан бүтээгдэхүүн ээ тийм ээ. Одоо хэн борлуулах вэ? Ямар одоо арга замаар борлуулах вэ? За тэгээд ямар одоо чинь түгээлтийн сувгуудыг ашиглах уу? Энэ бүх асуудлууд бол зохион байгуулалтын үүрэгт орж ирэх юм байна тийм ээ. Яг барааны бодлогын чиглэлтэйгээр холбоотой. За гурав дахь удирдлагын үүрэг байгаа хэрэгжүүлэлт тийм ээ. За тэгвэл хэрэгжүүлэлтээ бүгдээрээ юу багтааж ойлгох вэ? Энэ бол бид нар тийм ээ үйлчлэгийнхээ хүчин чадлынхаа хүрээнд тийм үү? Төлөвлөлтийнхээ хүрээнд зохион байгуулсан энэ ажлынхаа хүрээнд тийм ээ бид нар барааныхаа бодлыг хэрэгжүүлж байгаа шүү дээ тийм үү? За тэгэхээр зэрэг яг тэр зах зээлийн шаардлага байгаа хэмжээгээр нь өөрөөр хэлбэл зах зээлийн шаардлага байгаа хэмжээ гэдэг бол тэр зах зээл дээр манай бүтээгдэхүүний эрэлт байна гэсэн үг тийм ээ эрэлт байна. Эрэлт байна гэдэг бол эрэлт гэдэг чинь бол тийм ээ худалдан авах чадвараар илэрхийлэгдсэн хэрэгцээ тийм ээ. За тэгвэл тэр шаардлага бүх хэмжээгээр нь тодорхой чанарын түвшинд бүтээгдэхүүнийг үйлдвэрлэх. Энэ бол хэрэгжүүлэлтийн тийм ээ удирдлагын үүрэг болж хэрэгтэй. За мэдээж хэрэг энэ маар энэ төлөвлөлтийн үүрэг зохион байгуулалтынхаа үүрэгтэй нэгт уялдаатайгаар ингэж явж байгаа. За дараагийн менежментийн нэг чухал үүрэг бол хяналтын үүрэг байдаг тийм ээ. Хяналтын үүрэг. За тэгэхээр зэрэг барааны бодлогын хувьд хяналт ямар ямар одоо тийм ээ хяналтын үрээнд бид нар үйл ажиллагааг явуулах вэ? Ямар процесс хийх вэ? За компани өмнө тавьсан зорилго байгаа тийм ээ. За тэгвэл энэ зорилго бол энэ зорилгодоо бид нар ямар үр дүнтэйгээр хүрсэн. Өөрөөр хэлбэл бидний тийм ээ ярьж одоо хэлдэг бизнес төлөвлөгөө байгаа тийм ээ. Бизнес төлөвлөгөөнд бол бид нарт хүрэх одоо тэр төлөвлөгөөт одоо тоонуудаа болоод бид нар зоогод өгчэн байдаг. Тэгэхээр энэ төлөвлөгөөт тоонуудаа бид нар тийм ээ гүйцэтгэлээрээ баягдын 2014 оны одоо 9 сард нойдрадгийн 9 сард ингээд үйлдвэрлэхээ ингээд бүгдээрээ тийм ээ ингээд шалгаад үзчихээ. Инхэд 9 сарынхаа үйлдвэрлэх ёстой байсан бараа бүтээгдэхүүнийхээ таа ингээд үйл яг тэр хэмжээнд нь үйлдвэрлэж үү дутуу байна уу тийм ээ илүү байна уу эсвэл яг одоо үйлдвэрлэх хэмжээг нь үйлдвэрлүүлсэн байна. За энд бол ингээд үр дүнг нь харьцуулах замаар хөдөлгөөний хэрэгжилтэд хэрэгжүүлж За мөн маркетингийн ба эдийн засгийн шинжилгээ хийдэг. Тийм ээ маркетинг ба эдийн засгийн шинжилгээ. За маркетингийн шинжилгээ бол бид нар барааны бодлогын хувьд ярьж байгаа болохоор зэрэг манай одоо энэ бараа бүтээгдэхүүн маань бидний
сонгож авсан зорилтод зах зээлийн сегмент дээр ямархуу борлуулалттай байв тийм ээ. За тэгээд энэ борлуулалт одоо борлуулалтаа төлөвлөсөн хэмжээндээ явуулахын тулд компани маркетингийн албанаас ямар ямар арга хэмжээнүүдийг авч хэрэгжүүлсэн байна. За энэ бол маркетингийнхаа холцын одоо энэ төвшөнд тийм ээ. За бараатайгаа холбоотой, үнэтэйгээ холбоотой, түгээлттэй холбоотой, тийм ээ, идэвхжүүлэлттэй холбоотой энэ одоо ажлууд хэр зэрэг одоо хийгдсэн байна. А эдийн засгийн шинжилгээний үүднээс болоод бид нар тийм ээ холбогдох үүдний эдийн засгийн одоо тэр коэффициентуудыг ашиглаад тийм ээ ашигт ажиллагааны одоо тэр шинжилгээгээ хийгээд за нөгөө талаар бол яг уу ер нь байгуулгын тэр одоо бизнес хөдөлгөөн дээр зааж өгсөн одоо үзүүлэлтүүд нэг талаас а нөгөө талаас байгуулгын одоо энэ тухайн хугацаанд хүрсэн санхүү эдийн засгийн үзүүлэлтүүд нэгтлэн бодох бүртгэлийн одоо үзүүлэлтүүд тэр балансын үзүүлэлтүүд маань тэр зэрэг одоо тийм үр дүнтэй байна гэдэг талаас нь бид нар шинжилгээ хийж байна. Тэгмээ энэ хяналтын үүрэг бол тийм ээ эргээд бид нар төлөвлөлтийнхээ хүрээнд, зохион байгуулалтынхаа хүрээнд, хэрэгжүүлэлтийнхээ хүрээнд тийм ээ ямар ажил хийсэн байна. За юун дээр нь анхаарах ёстой вэ? Тийм ээ удирдлагад бид нар ямар зөвлөгөө өгөх вэ? Тийм ээ удирдлагын шийдвэр гаргахад цаашд одоо тийм ээ бизнес төлөвлөгөө, маркетингийн төлөвлөгөө, тийм үү үйлдвэрлэлийн төлөвлөгөө ер нь ямар хөө хэрэгжилттэй явна гэдэг дээр бол маш чухал одоо тийм дүнслүүдийг гаргаж ирдэг энэ дээс тийм ээ. За ингээд бид нар төлөвлөлтийн үүргээ, зохион байгуулалтын үүргээ, хэрэгжүүлэлтийн үүргээ, хяналтын үүргээ ингээд аваад үзлээ. За одоо дараагийн үдрлэгийн үүрэг бол энэ засварлах үйл ажиллагаа байж байгаа. Засварлага. Засвар хийх үүдээр тийм үү? Өөрөөр хэлбэл за бид нар маркетингийн судалгаа явууллаа тийм ээ эдийн засгийн шинжилгээ хийлээ. Ингээд үтсэн чинь манай барааны энэ зах зээл дээр одоо өршөлдөх чадвар ямар төвшөнд байна? За өршөлдөгчдөөс одоо төрүүлж байна уу? Хоцорч байна уу? Тийм ээ? Энэ одоо юунаас болсон байна? Үн өндөр байна уу? Үн одоо бага байна уу? Эсвэл одоо манай барааны чанар энд нөлөөлсөн байна уу? Тийм ээ? Эсвэл одоо манай одоо тэр брэнд нэр гэдэг юм уу? Манай барааны нөгөө марк, барааны тэмдэгтийн стратеги ямар явагдсан байна? Бид нар үнийг одоо сурталчлах тал дээр нь, тийм ээ? Идэвхжүүлэх тал дээр нь одоо юу гэдэг? Олон улсын одоо тийм худалдааны одоо үзгсэн яармагт оролцуулсан ч гэдэг юм уу, тийм ээ? За нөгөө талаар бол яг олон нийтийн мэдээллийн хэрэгсээр одоо сурталсан байж реклам сурталчилгаа гаргасан тийм ээ борлуулалтын идэвхжүүлэлтийг явуулсан нээлттэй хаалганы өдөр хийсэн энэ одоо бүх ажлууд бол маркетингийн шинжилгээгээр гараад ирнэ тийм үү. А эдийн засгийн шинжилгээ бол бүтээгдэхүүний чанартай холбоотойгоор тийм үү. А нөгөө талаар яг уу бүтээгдэхүүн зах зээлд тийм ээ өрсөлдөгчийн бүтээгдэхүүнээс одоо хоцорч ихэлсэн бол борлуулалтаараа тийм ээ хурдан авалтаараа одоо юу гэдэг нь тэр нэр хүн дээрээ ч гэдэм үү. Инх юм бол бид нар тийм ээ дараагийн одоо үеийн тийм шинэ барааг босруулах шаардлагатай болж ирж байгаа. Тийм ээ. За мөн яг уу барааны үн бас тийм ээ буруу тогтоогдсон байд юм уу? Барааны одоо тэр үнийн бодлого бас тийм ээ бид нар анхаарах ийм асуудлууд бол яг уу энэ шинэ бараа босруулах бүтээгдэхүүний чанартай холбоотой тэмдэгт барааныхаа тэмдэгтийг одоо яаж сурталчлах вэ гэдэг нь стратеги энэ барилцах стратеги ямар байх вэ? Мэ энэ бүгд тал дээр засварлалтын хүрээнд шийдвэр гаргах одоо ийм асуудал гарч ирдэг. Ингээд эргээд тийм ээ бид нар бизнес төлөвлөгөө, маркетингийн төлөвлөгөө, үйлдвэрлэлийн төлөвлөгөөнд бол дэж эрэг тийм ээ шинэ бүтээгдэхүүн гараад ирсэн бол бас өөр ихнээсээ ахуулаад нөгөө бүтээгдэхүүнийн амжилтлын өсөлгийг анх эхлээс нь ахуулаад зах зээлд тийм ээ өөрийн одоо орон зайгаа олж авах тийм үү. За энэ тал дээр маркетингийн менежер тийм ээ
За компанийн удирдах ажилтнууд, мэрэгчлүүд, менежерүүд бүгдээрээ анхаарлаа хандуулж ажиллах юм байна. Цаашдаа л үйл ажиллагаа анхааралтай авч тийм ээ үйл ажиллагааныхаа бас тийм зорилго болгож, зорилтууд болгож тийм ээ. За тэгэхээр үүнийгээ бол стратегиар дамжуулаад тодорхой одоо тийм тактикуудыг хэрэгжүүлж юм яах вэ шүү дээ. За тэгэхээр зэрэг байгуулгын барааны бодлого дотор бол юу орох вэ? Одоо ингээд бүгдээрээ тэгвэл барааны бодлогын элементүүдийг харъя. Мэд бид нар сая барааны бодлого дээр бол тийм ээ удирдлагын үүргүүд нэгэн чухал үүрэг гүйцэтгэх нь байна шүү дээ, тийм үү? Төлөвлөлтийн үүрэг маань тийм ээ, хэрэгжүүлэлтийн үүрэг маань, хяналтын үүрэг тийм ээ. За тэгээд завсарлах үүрэг гэж. За хамгийн нэгдүгээр нь бол барааны бодлого байна аа, тийм ээ? Хамгийн нэгдүгээр нь барааны бодлого байна. За дараа нь бараатай холбоотой чанар, өсөлтөд чадварыг хавах хүрээний бодлого бас энэ дотор багт явна. Барааны бодлого дотор тийм ээ багтаж явна. За барааны тэмдэг, барааны марк тийм ээ сав багтаа бодлогын хүрээний багтаж явна. Ер нь бол барааны сав баглаа бодол бол бас их чухал үр дүн гүйцэтгэдэг. Энэ маань бол барааны дизайнтай холбоотой тийм ээ. Аа үлээ авах талаасаа тийм үү? Аа бас нэр хүнд талаасаа тийм ээ. Нэгэн анхаарах юм бол яг ямар одоо зах зээлийн ямар сегментийн ямар хурдан авахчдад бид нар зориулж тийм ээ? Гаргаж байгаа гэдгээс үүдээ. За тэгээд энд маань инновацийн бодлого явж байгаа тийм үү? Ер нь л одоо энэ бараа тийм ээ? Миний шинж ухаан техникийн дэвшилтэд уйлдаж яаж одоо шинжлэгдэж байгаа юм тийм ээ? Яаж одоо тийм хэрэглээний одоо тийм шин чанар бас энэ дотор гарч ирж байгаа юм. Энэ бараан дотор тийм ээ? Өсвөлөгчдийн бараагаас тийм ээ? Одоо зарчмын хувьд одоо тийм үү? Тийм өөрмөц онцгой бас тийм дуурайлгах боломжгүй ч гэдэг юм уу тийм ээ? Ийм манай бизнесийн одоо тийм нууц үед юм тийм тусгай жорыг агуулсан ч гэдэг юм уу тийм ээ? Ийм одоо тийм үү бодлого бол бас энэ инновац дотор бас явж байгаа шүү тийм үү? Өгш энэ инновац гэдэг нь яг юу гэж судалдаг юм бэ? Innovation гэдэг бол ерөөсөө тийм ээ шинийг нэвтрүүлэх гэдэг утгаараа л ойлгож байна. Innovation. Тийм ээ? Одоо бол тийм ээ тэгээ инновацыг бол бас ер нь шинжлэх ухааны бүх салбарт бас нэгэн өргөн хүрээтэйгээр одоо ингэж хэрэгэлдэг болчоод байна л да. Одоо жишээлбэл маркетинг маань инновацийн маркетинг гэж одоо ингэж тустай тийм ээ ингэж бас бие даасан хэсэг гараад ирлээ. Инновацийн менежмент гэдэг тийм ээ. Тэгэхээр энд бол яг хөө бид нар тийм үү? Ерөөсөөл одоо энэ өнөөдөр бол 21-р зуун тийм ээ. Бид нар бас мэдээллийн технологийн 900 гэж ярьдаг тийм үү? Аа. Ингээд ихэр зэрэг iPhone 6 iPad 5 инновацийн бүтээгч гэж байна. Аа тийм. iPhone 6 ч болов тийм ээ өнгөрсөн 7 хоногт бол ер нь нээлттэй хийгээд бас нэлээд сайн ажиллаж байна шүү дээ тийм ээ. Энэ бол өмнө iPhone 5-аас хамаагүй одоо их борлуулалттай байна гэж байна. Захиалга ихтэй. Тийм ээ. Тийм баруун Европ, Америк тийм үү? Өшөө хаана зарагдсан байлаа? Энтэгт зарагдсан байлаа тийм үү? Тэгээд нөгөө захиалга ихтэй байгаа болохоор зэрэг тэгэхээр захиалгын дагуу үйлдвэрлэж амжихгүй байгаа. Бас ийм их асуудал байгаа юм. Гэхдээ бол захиалгыг бол яг хоёр долоо хоногийн дотор сарын дотор бол ингээд хөрвүүлнэ гэсэн юм уу те. Би нэг тийм юу мэдээс сонсон байгаа те. Аха. За тэгэхээр зэрэг энэ бол мэдээж зэрэг ийм одоо iPhone 5-ыга бодоход iPhone 5 шиг одоо анхны одоо 7 хоногт нэг 4-5 сая борлуулж ирсэн юм уу та. Тэгсэн чинь iPhone 6 бол тэгэхээр зэрэг 8-9 сая гараа өвчсөн шиг байлээ. Яг л таа. Э. Тэгээ юм болохоор зэрэг гарч ирэл 11. Тэг. Ялангуяа одоо өнгөрсөн хагас үзэн сай өдрүүд бол ерөөсөө эрд аягүй ихтэй байсан шүү байлээ. Яг тэр үеэр нь яг тэр хэмжээгээр нь ингэж борлогдно гэж одоо бэлтгээгүй байсан болохоор зэрэг тийм ээ. Тоочоодаггүй. Тэг. За тэгээд явандаа бол энэ бид нар сая төрүүн барааны бодлого дээр үлдээсэн шүү дээ тийм ээ. Нөгөө зах зээл дээр хэрэгцээтэй байгаа хэмжээгээр нь тийм үү нийлүүлнэ гэдэг бол маш чухал асуудал болоод ирж байна шүү дээ.
маркетингийн судалгаа гараад ирсэн байж байгаа тийм ээ. Хэрэглэгчдийн хүлээлт бий болсон байж байгаа. Тэгэхээр энд бол бас нөгөө нөлөөлдөг маркетингийн одоо нөгөө арга хэмжээнүүд маар бас их чухал шүү дээ тийм үү. Өөрөөр хэлбэл энийг зах зээл дээр шинэ бүтээгдэхүүнээ гаргахаас өмнө тийм ээ. Бүр бараг жилийн өмнө ч байд юм уу тийм ээ. За одоо юу гэдэг iPhone 7 ч гэдэг юм уу тийм ээ. 2015 оны тийм ээ 5 сарын 18-нд гэдэг юм уу. Бүр ингэж яцдаг. Тэгээд одоо нөгөө хэрэглээний одоо тэр шинж чанар нь хамаагүй өөр төвшөнд очсон гэж хэлдэг юм уу тийм ээ. Энэ талаас нь бол сурчилгаа бас хийвдэг. А үүний зэрэгцээгээр одоо энэ инновацийн бодлого дотор шингэж явдаг гол зүйл бол нөгөө нёкер гэж өдрөөс ярьдаг байх тийм ээ. А нёкер гэдэг нь зэрэг шинжлэх ухааны судалгаа тийм ээ. Шинжилгээ туршилт зохион бүтээх ажил ярьж байгаа. Тэгэхээр одоо томоохон компаниуд дээр бол энэ шинэ бүтээгдэхүүнийг тийм ээ зохион бүтээх турших тийм ээ ийм ажлууд байнга явагдаж байгаа хэрэгтэй. Энэ талаас нь бол бид нар ойлгодог байсан тийм ээ. Өшөөч нь инновацийн бодлоготой тийм ээ хэлж байгаа хэлэх ёстой нэг зүйл бол энэ маань гол төлөв одоо тийм шинжлэх ухаан одоо тийм шингэсэн тийм тийм үү? Өөрөөр хэлбэл энэ маань одоо тэр шинэ гариг шинэ юу нэхэр инновац дөрөх үү? Орохгүй. Аа тэр бол орохгүй. Аа гэхдээ ийм байгаа. Бас шинжлэх ухааны талаас нь бас тэгж болох. Аа тийм. Аа гэхдээ яаж ямар аргаар нээсэн бэ? Ямар одоо тийм ээ юу гэдэг технологи ямар одоо тийм өөрмөц инновацаар бүтээсэн дуран ашиглаж бүтээсэн ч гэдэг юм уу тийм ээ? Тийм үү? Аа. Эсвэл ерөөсөө яг тэнд яг ийм байх ёстой гэдэг ингээд тооцоолоод байхаар бас гараад ирдэг шээ, тийм үү? Нөгөө баримтаа татах хүч. Тэгээд ойролцоо байгаа нарны системүүд гэдэг тийм үү? Аа тэгэхээр энэ бол яг нөгөө инновацийн одоо юу гэдэг хатуу гарын судал. Тийм ээ? Одоо инновацийн одоо юу гэдэг физик тэр ороод ирдэг байхгүй юу? Аа. За тэгэхээр зэрэг энэ бол тийм ээ бидний амьдралд бол яагаад ороод нэгтэрч ерөөсөө тийм ээ улам л одоо тийм босронгууд болох байх л да. За барааны бодлоготор бол барааны төгөөлтийн үрэнийг одоо гарч ирнэ тийм ээ. Энэ дотор бас тийм том багц судлал явж байгаа шүү дээ тийм үү. Өөрөөр хэлбэл тийм ээ үйлдвэрлэгчээс эцсийн хэрэгс хүртэл дамждаг хугацаа тийм ээ үн үйлдвэрээс шууд эцсийн хэрэгс шууд үйлчлэгээ бол хямд хүрнэ тийм ээ нэгдүгээр нөгөө зуурцгийн одоо тэр юунууд орж ирэхгүй тийм үү а нөгөө төгөр бол яг хэрэглэж бол илүү одоо тийм таатай байна тийм ээ за тэгэхээр энд бол бид нар бас төрүүчийн хэсгээр ярьж байна тийм ээ нөгөө ухрах а мөн юу гэж байна давших одоо тийм ээ юм стратегиуд тийм үү интеграц тийм ээ хамтын ажиллагааны одоо ийм бодлогууд явж байгаа тийм ээ ухрах зэрэг бид нар энэ баранда орж байгаа түүхийг материал илвэрлэлтэй холбоотой тийм ээ давших нь болохоор зэрэг бол яг хуу бид нар өөртөө зуучлагчтайгаа тийм ээ өөний худалдааны байгууллага жижиглэнгийн худалдааны байгууллага дистрибьютортойгоо худалдааны агентуудтайгаа тийм ээ хэр одоо бид нар ойлгох ажиллаж чадна тэр тусам бол бидний барааны бодлого аа тийм ихээхэн үр гүйцэтгэж байна шүү дээ. За маркетингийн удирдлагад ер нь нилээн бас чухал ордог дараагийн нэг асуудал бол барааны амьдралын мөчлөгийн удирдлага байж байгаа. Тийм ээ барааны амьдралын мөчлөгийн удирдлага. За тэгэхээр энэ барааны амьдралын мөчлөгийн удирдлага гэдэг нь чанартай холбоотой юу? Энэ бараа тийм ээ анх одоо энэ барааны амьдралын мөчлөгийн удирдлага бол бараа анх энэ бараа хэрэгтэй байна ирээдүйд тийм ээ. Тэгээд бидний толгойд санаа үүсэн дээ айдиа тийм үү? Санаа үүссэн цагаас хойш нэг байтхаа хэд хэдэн санаа үүсээд тэр одоо санаануудаас бид нар хамгийн одоо сайн гурвыг сонгож яваач гэдэг юм уу. А тэднээс нэг загвар хийгээд нёгийг сонгож яваад яг энэ бараа болж гардаг. Тийм ээ бараа болж гардаг. Бараа болж гараад захтэлдэр одоо энэ iPhone одоо 5 6 шиг тийм үү? Өөрийнхөө нөгөө амьдралынхаа гараа
Эхний зах зээл дээр яг уу өөрийнхөө байр суурийг эзэлж явах хэрэгтэй, өсөж арай олно. Тэ? За ингээд аажмаар өсөлтөнд буураад дараа маань бол яг уу тиймээ одоо тэр олны танил болоод ингээд тодорхой одоо энэ хэмжээнд орлого ашиг өгөөд ингээд явж байгаа. Тэгээд одоо тодорхой хугацааны дараагаар нөгөө хуучралтандаа хүрээд тийм ээ. Бид хуучралтанд зүгээр нь моралын хуучралтанд хүрэх болно. Ингээд яг ижил одоо тийм төстэй тийм ээ шинж юу одоо тийм хэрэглээний төвшин хангасан өсөлтийн бараа эсвэл манай бараа гарч ирээд ингээд зах зээлээ шахтаж гардаг. Энэ бүхэн өнөөдөр барааны амьдралын өсөлтийн удирдлаг гэсэн. Өнөөдөр бүгдээрээ бас юу тийм өнөөдөр бүгдээрээ тийм ээ гэр бүлийн амьдралын өсөлт гэж үс байдаг. Одоо бидний амьдралтай холбоотой тийм үү? Гэр бүлийн амьдралын өсөлтийг бол бидний бас өнөөдөр бас нэлээд сайн ингээд ярилцснаа. Багш нь үзүүлээд ингээд явна. За энд нэг төрлийн бодлого байж байгаа тийм ээ. За тэгэхээр зэрэг энд бол бас нөгөө хэрэглээтэй холбоотой тийм ээ. Бас бараагаа бас аль болохоор зэрэг зах зээл дээр удаан байлгахтай холбоотой тийм ээ. Тэгвэл өндөр үнэтэй нэг одоо тийм юу явж иж болно. Загвар тийм ээ. Аа арай гайгүй дунд үнэтэй нэг загвар явж иж болно. Арай дээд үнэтэй нэг загвар гэдэг дагалдах загварууд гараад ирдэг. Тийм үү? Өөрөөр хэлбэл энэ маань яг чэр худлан авахчтайгаа худлан авах чадварт нь тийм ээ бас дагруулсан. Мэдээж хэрэг бас ингээд өөр загварууд гарч ирээд үнэн буураад ирэхэд зэрэг мэдээж хэрэг нөгөө яг хэрэглээнийх нь шинж чанар бол бас тийм ээ жоохон өөрчлөгдөж ирнэ шүү дээ тийм үү? Тийм ээ. Одоо чинь зөвхөн iPhone 5, iPhone 6 гэдээ байхгүй дэрэгдүүр нь бас тийм ээ юуны Apple-ийн утсууд бол зөндөө явж байгаа шүү дээ тийм ээ. Тэгвэл бид бас хэрэгжтэй ингээд хүргэж удирдах юм асуудал явж байгаа шүү дээ. Үүний үдэрэ барааны амдэр камер тас амдэрлийн мөчлөгийн удирдах гэж сонсож байна уу? Байна уу? Багш нарыг сонсож байна уу? Багшаа сонсож байна. Сонсож байгаа шүү дээ. За энэ тэгвэл нөгөө агаарын долгион мөлгөө энтер зүйлж байгаа юм байна гэдэг тийм ээ. Харин тийм. Тэ. За тэгээд энэ бүгд бол байгуулгын барааны бодлогын тийм ээ элементүүд байх нэ. Тийм ээ байгуулгын барааны бодлогын элемент. За тэгэхээр одоо яаж вэ? Барааны бодлого гэж юу гэдэг нь юу хэлж байна? Барааны бодлого гэдэг бол байгуулгын нийт эдийн засгийн зорилгод хүрэх чиглэлгдсэн өөр хоорондоо тийм зөвшөлтэй арга хэмжээнүүдийн ил хүрэлт юм байна. Тийм ээ. Нийт эдийн засгийн зорилго бол тийм ээ мэдээж хэрэг компани бол дампуурахгүй байна. А тэгээд зах зээлд бол яг уу ашигтай ажиллана, улам одоо өргөжин тэлнэ, тийм ээ томорно, тийм үү? А за энэ бол зах зээл эзэлж байгаа тийм ээ тэр юугаа хувь хэмжээг нь нэмэгдүүлнэ гэсэн ийм одоо асуудал явах нь шүү дээ. За одоо тэгэхээр зэрэг бид нар барааны стратеги асуудлыг ярилаа тийм ээ. Барааны стратеги асуултад зориулагдсан үндсэн санаанууд байж болно тийм ээ. Тэгвэл энд бид нар ямар санаануудыг тийм ээ гаргаж ирж болох вэ гэдэг. За та нар юугаар харж байна? Дэлгэцэн харж байна тийм ээ. Багш нь төр зур яах вэ? Төр зур бичгээ зогсоогоод нэг 5 минут үлдээрээ зогсоосаа. Аха. Тийм. Баярсаг нэг хата орж ирсэн үү? Thank you.
Баяр ха байна уу? Сиги их ч байна уу? Байна. Үгээр нэгтгэл орж байгаа юм уу цагийг чи? Та сууж байгаа юу? Өөр ахгүй. Өөр. Та өөр ангид яваад байгаа юм тий. Өөр ангид өөр ахгүй. Бас та тэгээ юун суугаад байгаа? Хичээлүүдээ дууссан. Та бүгдийг дуусгасан юм уу? Дууссан. Тийм.